2010 онд тэмцээр агаарсан байгууллагдаж төсөл хөтөлбөрөө 2011 оноос хэрэгжүүлж эхэлсэн байдаг. Ингэхдээ 2011 он 31.4 тэрбум, 2012 онд 24.9 тэрбум, 2014 онд 9.1 тэрбум төгрөг, 2015 онд 4.8 тэрбум төгрөг зарцуулснаас нийт 26.1 тэрбум төгрөгийг зөвхөн сайжруулсан утаагүй зүүх нийлүүлэхэд зориулсан байдаг. Ингэснээр нийслэлийн гэр хорооллын 180 мянган өрхийн 97% нь 168 мянган гаруй ширхэг зуух тараасан байдаг. Мөн сайжруулсан төлшүүлдвэрлэл 4.1 тэрбум төгрөг зарцуулж утаагүй зууханд шатаан салхинд хийсгсэн байгаа маа. Гэтэл хэрэглэгчдийн эрэлтийг хангаж чадаагүйгээс үйлдвэрүүд нь хаалгаа барихад хүрсэн. Цэвэр агаар сангаас өөр хийсэн ажлуудаас дурдвал дулаан агамжийн чиглэлээр 13.5 тэрбум төгрөг зарцуулсан. Энэ нь өвлийн улиралдын хэмжээний нөөрсдүүлж агаар бохирдуулагч бодисыг их хэмжээгээр хайдаг захын хороолтын хэрэглэгчдийг төвлөрсөн халаалт толбох халаалтын зохиог шинжлэх ажил байсан. Мөн нийслэлийн агаарын чанарыг сайжруулах бүсийн айлуурхуудад шалны болон цахилгаан халдаагаар хийн халаагаар турших гэрийн дулаалах хийх зорилгоор 4.2 тэрбум төгрөг зарцуулсан байгаа. Гэтэл энэ халаагаар тавьсан айлуурхуудад ямар өөрчлөлт гарсан, ингэснээр агаарын бохирдлын хэмжээ хэрхэн буурсан гэсэг нь тодорхойгүй байсаар өнөөдрийг хүрчээ. Тэгвэл цэвэр агаар сангийн зүгээс 2011-2015 онд хэрэгжүүлсэн төсөл хөтөлбөрийн хүрээнд гарсан өөрчлөлтийг дараах байдлаар тайлбарлаж байна. 12 оны 1 сарын энэ нөхцөл байдал бол ийм өндөр одоо байсан байна тийм. Гэтэл одоо жил тухайн жилийн одоо 1-р сарын 12 оны 1-р одоо 1 сарыг 12 оны 1 сарыг 15-ны 1 сартай харьцуулах бол ийм их зүй гарсан байна. Буурсан байна. За 2 сард мөн адилах ингээд жил болгон буурсан байж байгаа. Энэ бол одоо жишээл том ширхэглэгт тоосон цэрийн сайн ундрах боломж ингээд буурсан байна. Манай улс утааны эсрэг арга хэмжээ авч төсөвтөө тааруулан төслөө хэрэгжүүлэх боломжтой гэдгийг өнгөрөх 5 жилийн хугацаанд үтер үзлээ. Олзуурхуучтай юм нь айл бүр сайжруулсан зүгтэй болж агаарын бохирдол ямар гамшигт хэмжээнд хүрээд байгаа гэдгийг мэдэж авлаа. Гэтэл агаарын бохирдол гэр хорооллын станцуудын утаа, тээврийн хэрэгслийн утаанаас олж нэмэгдсэн үү гэхээслэш хасагдсангүй. Тиймээс иймэрхүү хэмжээний мөнгийг зуухан шатааж, салхинд хийсгэхээс илүү боломжит гаргалгаавал гэр хорооллыг орон сууцчлуулах, нийслэл хотын төвлөрлийг багасгах гэдэг олон улсын батлагдсан жишгийг хэрэгжүүлэх нь хамгийн оновчтой тооцогдоод байна.